ер нь бол сэтгэл дундуур байгаагаа илэрхийлье. Ариун заяа сайдаа. Энэ асуудлаа сайн судлаач ээ. Яагаад ингээд улсын их хурлын гишүүдэд буруу мэдээлэл өгөөд байгаа юм бэ? Байнгын хорон дээр яагаад ийм хариуцлагагүй худлаа мэдээлэл хийгээд байгаа юм бэ? Энэ боловсруулалтын салбарт эрүүл мэндийн хичээл бие даасан хөтөлбөрөөр ороод одоо 2-3 жил болж байна. Эрдэн билэг даргаа энийг эрүүл мэндийн яамтай хамтарч боловсруулалтын яам аль хэдийн хийсэн. 0-оос одоо 1-ээс 3 дугаар ангид бусад хичээлийн агуулгад тусгаад 4-өөс 12 дугаар ангид бүр тодорхой бие даасан хичээл болоод эрүүл мэндийн хичээл орж байгаа. Тэгээ энэ дээр одоо ингэж буруу мэдээлэл өгч байгаад бол харамсалтай байна. Тэгээ бүгдээрээ одоо ингэж хамтарсан бодлоор явах хэрэгтэй гэдэг хаа яг энийг хийхин тулд та бүхэн юу хийсэн юм? Яг салбар хоорондын одоо хамтын ажиллагааг хангаж өнөөдрийн явагдаад байгаа энэ хэрэгжээд байгаа энэ бодлого шийдвэрийг засах, залруулах, нэгтгэх, үйл ажиллагаагаа нэгтгэх тал дээр та нар яг юу хийсэн юм бэ? Юу хийж байгаа юм бэ? Тэхэсвэл зүгээр нэг одоо тайлан уншаад тань мэдхүн шин чанартай юм яриад ингээ хурал өнгөрөөмөөргүй байна. Жил болгон 3 сарын 15-ныг хүүхэд эрхэм хэрэглэгч гэдэг өдөр болохоор үндэсний өдөр болохоор зарласан. Танаа яам юу ч хийгээгүй. Танаа гэр бүл хүүхд залуучуудын хөгжлийн газар чинь ямар ч ажил хийгээгүй. Марцсан. Өнгөрсөн 2 жил бол маш үр дүнтэй ажлууд хийсэн. Энийн үр дүн хэрэгжилтийн та нар ерөөсө хангуулахгүй байгаа. Ажиллахгүй байгаа. Тэгээ хүүхдийн хүчирхийлэл ийм байдаг гэж тоо яриад яах юм бэ? Ийм байдгийг мэдчихэж байгаач тэгээ юу хийж байгаа? Бүхэл бүтэн том салбар вэжиж эрх мэдлэлтэй сайд дарагнаар бүхэл бүтэн агентлаг вэж юу ч хийхгүй. Хүүхд хамгааллын ажлыг тгийж ярих юм бол зүгээр төрийн бас байгууллагууд нэг төгрөг төсвөөс нэг төгрөгч авахгүйгээр сэтгэлээсээ зориулаа явдیں۔ Зүгээр л тоо уншаад ах юм. Одоо наа тоо уншихаа болилтоо. Яг бодтоо үр дүнтэй юу хийгээд байгаа? Тэгээ ажлаа худлаа судлахгүй. Танаа яам яг энэ эцэг эхчүүдийг хариуцлагжуулах тал дээр залуучуудыг хөгжүүлэх тал дээр гэр бүлийн талаар танаа яам юу хийж байгаа? Би одоо болтол өнгөрсөн жил байнгын хорон дээр тэр энэ хүүхэд хамгааллын зардал үр дүндээ хүрч ийн үгүй юу гэдэг хариултаа авч чадаагүй байгаа шүү ариун зай сайдаа.